Миний найз хүнтэй юу хийж байгаа? Чи миний найзтай юу хийж байгаа? Аа, мань чамд ярьж ирсэн шүү дээ. Нэг кино зохиол бичиж байгаа гэд. Тэрийг анарт ярьж өгөөд. Чи яаж нэрийг мэдтий? Иймэрхүү царайтай утга угаас анар өгдөө шүү дээ. Анар? Тий. Сайхнагийн зөв шүү хараа. Чи бас яаж нэрийг мэдээд байгаа? Таахгүй юу даа хараа. Чи харалтаа шууд сайхнаа гэдэг нэр дотор ч орж ирж байгаа сте. Өөр нэр орж ирж гинүү? Гүү сайхнаа гэдэг нэр орж ирж байна. Тэр би хэлсэн штэ. Намайг харахаар ямар нэр орж ирж байна? Шууд бэлгүн гэдэг нэр орж ирж байна. Надад бол арай өөр нэр орж ирж байна. Ямар? Хайр. Оо, хайр гарч байгаа юм чи хайр гэдэг нэр орж ирэхгүй яах юм? Танилцаараа манай найз охин Анар. Өө тийм үү. Сайхнаа. Хоёр яг нэг нэгэндээ тохирсон сайн найзууд болох хаа. Сайн байна уу? Сүү тавтай морил. Та хэрэг уцаа мартаа ZU аппликейшн чинь байхгүй дээ. Утасны дугаараа хэлээд бонус оноо, и баримт, цуглааны эрх гээд бүхий л урамшууллаа илэх боломжтой болсон байгаа. Сайхнаа. Юу болоод байгаа юм бэ анараа? Дагаа юу? Би чанд бүгдийг тайлбарлая. Юу тайлбарлая гэж? Хүүшээ. Чи энд юу хийж байгааг шүү? Найз хүн дээр ирж болохгүй юм. Нэрээ тийм л дээ. Сайн юу тайлбарлая гэсэн юм? Аа. C аппликейшн дээр байгаа урамшууллыг та хоёр харсан уу? Манайд худалдаалагддаг 44 бүтээгдэхүүн дээр 23 төрлийн урамшуул зарлагдсан байгаа. 3-ыг аваад нэг өнгөө, 4-ыг аваад нэг өнгөө гэх мэт хамгийн гол нь худалдаа авагчдын хамгийн дуртай, хамгийн их авдаг бүтээгдэхүүнүүд манд байгаа болохоор маш гоё. Аа, тийм үү. За за харин ажил руу явлаа. Орой ажилд харахаар үрдэр. За хараа. Чи манай найзтай үерхдэг гэдэг яагаад надад хэлээгүй? Харин бид хоёр нэг удахгүй салчна гэж бодож исэн юм аа. Тэгсэн харин Наа чи юу гэсэн үг юм? Үгүй яахав тэ бэлгүүн миний араас гүгээд хахад би сэтгэлийг бодоод үргэцсэн юм. Яаж яагаад намайг үрхийгэж гойдог өдөр нь гадаа амар бороо ороод би бүр яг эморцон сууж исэн чинь надад халуун цаа авч өгөө. Тэгээл За за. Одооноос хоёулаа ингэ харьцаа болий. Найзынхаа найз хүнд ийм яриад сууж ийн гэдэг муухай. Сайхнаа. Чи тэгээд намайг хайргүй хүнтэйгээ хамт бай гэдэг юм. Түр салыг хэл хэлчихэлтэй. Надад ч гэсэн ингэж яваад хэцүү юм. Тэгээ өнөөдөр яг салыг гэдгийг хэлчихье. Заавал хэлээрэй. Би орой ажилд харахаар ч хүрээд ирье. Тэгээрэй. Чамайг ганц би янаар хүлээж байгаа шүү. За. Бано. Бэлүүнэ чамд хэлэх юм байна. Надад ч гэсэн хэлэх юм байна. Өнөөдөр ажилласаа халагдчихлаа. Сэтгэл санаа жоо хэцүү болохоор орой хөргөж өгч чадахгүй нь уучлаарай хараа. Оо, тийм үү. Би зүгээрээ өөрөө ярьчих. Түрүү нэрээ юу хэлье гэдээсэн бэ? Аа, юу ч шээ. Хариад бичээрэй. За юу болсон? Аа, хэлцэн. Тэгээд Аа, тийм үү, окей л гэж илээ. за за. Чи тэгээ зүгээр үү? Оо, би зүгээрээ. Нэрээ би чамд бэлэг авсан. Бурамхан байж тээ. Миний хамгийн дуртай чихэр. Чи яаж мэдсэн? Чамайг анх хараа шууд бурамхан дуртай байна гэж орж ирсэн. Тэро брендийн чихэр зөвхөн монголчуудад зориулсан хош модны самартай бас сахарын агуулмж байхгүй чихэргүй чихэртэй болсон. Тэгээ бүр манай CV-гийн бүх салбараар 30% хямдралтай худалдаалагч байгаа гэж бодлоо. Лааж байгаас тээ. Дааж штэ. Тэгвэл чамайг хараад юун дуртай гэж орж ирсэн гэж? Юунд? Хөдөлцөж алхах. Хоёулаа CV орох уу? Юу вэ? CV-гээс гарч ирчээ дахиад CV орох юм уу? CV орох гоё штэ. Хоёулаа CV орё л та. Арья ари. Хөөрхий зулаа энэ бүгдийг мэдчихэж байгаа болов.